За сайн мэцгаана уу? Өнөөдөр сурч дуусаагүй байна уу гэсэн сэдвийн доор ярилцах болно. За эхлээд өөрсдөө танилцуулъя. Намайг Мөх гэрэл гэдэг. Энэ жил Ламсагийн тузын маркетингийн албаны дараагаар ажиллаж байгаа. За АНУ ихтэйс. Намайг Анударь гэдэг. Би одоо Ламсагийн strategy board дээр ажиллаж байгаа. Тэгээд одоо ерөнхийдөө Корнеллийн анагаахын сургуулийн дэргэдэх биохимээр докторын зэргийг хийж байгаа. За сайн байна уу? Намайг Ц.Цэнгүүн гэдэг. Тэгээд би сая хийсэн одоо АНУ-ийн цог strategy board-ийн гишүүн байгаа. Тэгээд одоо бол software engineer Google-д ажилладаг. Тэгээд одоо ажиллаж нэг жил болж байгаа юм ааши. Тийм үлээ. За эхний асуулт нь яагаад Америкт мастера хийх болсон бэ? За нэг хэлчихгүй. За тэгэхээр миний хувьд болохоор ерөнхийдөө миний мэрэгчлээс айгүй шалтгаалсан л та. Би одоо бакалавр болохоор Колумбиа дээр биологи скэлзүүн давхар мэрэгчлэг хийжсэн. Тэгээд ерөнхийдөө би ажилд ирээдүйдээ яг л судалгаа хийн гэсэн мөрөөдөлтэй байсан болохоор яг миний хувьд болохоор ингээд мастер хийгээд доктороо хийх нь уусаал амар нормал сонголт байсан. Тэгээ Америкт яагаад хийхэр болсон бэ гэхээр ерөнхийдөө миний яг бас ялгаагүй чиглэлээр Америкийн судалгаа хамгийн лагийн үүдэг болохоор эндээ үлдэх юм бас л. За тэгээд миний хувьд болохоор би ч одоо 2 мастер хийсэн шүү дээ. Тэгээд ихний мастер бол яг анохот аягүй төстэй ер нь мэргэжил маань нэг мастер хийхийг аягүй шаарддаг юм. Би нөгөө барилгын инженерийн мастер хийсэн. Тэгээд бакалавра барилгын инженер төгсөнгүүд ерөөдөө юунд компаниуд индастри ерөөдөө барилгын инженерийн мастер аягүй хүлээцтэй ханддаг байлээ. Тэгээд бакалавртай хүмүүсээс жоохон байдаг ч гэсэн тэгтээ ажлын талбар дээр нь мастертай хүмүүс аягүй олон байдаг болохоор тэгээд мэргэжил хийжлээд ерөөдөө тэгээд хийх нь миний хувьд бол 1 жилийн хугацаатай байсан байхгүй. Тэгээд бакалавртай олон мастер ангид авцаас болоод тэгээ 1 жилийн дотор шууд хийчих юм гайгүй юм байна гэж шууд хийцэн. Тэгээд би тэрнийхээ дараа тэгээд мэргэжлээ сольнгээд 2 дахь мастераа хийгээ. Тэр бол яалтч нөгөө career shift гэх юм одоо шээ би ч одоо computer science-ийн мастерыг хийсэн. Тэгээд тэр бол угаасаа computer science industry-д орохын тулд бол тийм ямар нэгэн degree goal бол тэгээд энэ л амар хэцүү дээ. Тэгээд тийм болохоор 2 жилийн одоо computer science-ийн мастерыг хийгээ. Тэгээд одоо ингэж software engineer ажиллаж байгаа гэсэн үг. Тэгээд яг аль-аль нь байгаа юм байна. Зүгээр ерөнхийдөө урсгалаараа явдаг мастерыг авсан юм байна. Тэгээд яалтч мэргэжлийн шаардлагатай болоод 2 дахь мастераа авсан юм байна гэсэн үг. Тэгээд Америкт хийсэн шалтгаан бол угаасаа бакалавр Америкт төгсөн болохоор тэгээд инженер тэгээд хийсэн амар гэж санагдаад хийсэн л дээ. Тэгээд бас мэдээж бодосол гэдэг бол Америкт бас чанга сайн байгаа шүү дээ. Тийм болохоор тэр мөр шалтгаанууд юм байна. За тэгвэл мастер хийхээс өмнө ажил хийжсэн үү? Мастер хийхээс өмнө ерөнхийдөө бол ажил хийхийг шаарддаг уу? Та нарын сургууль яаж исэн бэ? Би хувьдаа болохоор яг ажил бол хийж байгаагүй. Бакалавртай байхдаа би 2 хагас жил нэг лабораторид бол нөгөө яг интерн болж ажиллаж байсан. Яг сургуулийн хаан гадуур. Тэгээд тэргээ өргөжлүүлээ шууд одоо энэ мастер доктор ингээд залгаа програмд өгдөг байхгүй. Тэгээд тийм програмд ороод сурчсан. Яг намайг хараад байхад миний одоо ингээд манай ангийн хүүхдүүдийн гэтэр харахад зарим нь болохоор 2-3 жил дундуур нь ажилласан байдаг. Тэгэхээр ер нь бол айл-айл нь давуу талтай. Одоо ерөнхийдөө начиг ингээд шууд орцсон хүмүүсүүд болохоор мэдээж ингээд 2-3 жил юу яаж байгаа шүү дээ. Илүү хурдан докторын зэргийг авч байгаа. Гэхдээ яг нөгөө талаас болохоор ажиллаад үтцсэн. Тэгээд ингээд докторын програмд орж байгаа хүмүүс болохоор яг юугаа судалмаар байна, яг ямар байна гэдгийг жоохон мэдчихсэн арай жоохон начиг оронгуудаа би юу ч хийсэ яах вэ? Одоо янз янз юм хийгээд үтсчихье гэсэн нэг тийм бол байдаггүй юм байлээ. Тэгэхээр айл-айл нь давуу талтай. За миний хувьд одоо бас ирэхэд ажлын туршлага гэж байхгүй. Тэгээд эхний мастрын одоо бакалавраас шууд хийхтэй болохоор юу хэмтэй. Миний бодлоор ингэж байсан. За бакалаврда бид нар ингээд амар олон жил сурч байгаа шүү дээ 4 жил сурч байгаа. Тэнгүүтээ за одоо индустрид ажиллая 2-3 жил ажиллая туршлагатай болчоо буцаа мастраа хий гэдэг аюул жоохон сан санкц яагаад гэвэл бид нар нэгэнтэл 4 жил одоо сураал тэгээд нөгөө сургуулийн тийм mentality-тэй болцсон гэх юм одоо яашаа нөгөө сурах. Тэгээ тийм ритмтэй болцсон байж. Тэгээ 5 дахь жил бол нэг санагдав. Тэрийг газ тоосгоч гэсэн бодолтой
Тэгээд хоёрдугаар болохоор одоо ажиллаад эхэлсэн бол хүн чинь алидийн нэг тийм ажиллах лайфстайлд орсон байгаа шүү дээ. Одоо тэр цайланг авдаг болсон ч юм уу. Тэр одоо гэрийн даалгавар байдаг, өөрөө ажилладаг тийм лайфстайлд орсон. Тэгээд тэрийг хаяа тэгээд сургагчийн лайфстайлд буцаж орно гэх айгүй сонин тийм шифт юм шиг санагдаа. Тэгээд айл болох индустрид орохоос өмнө мастерал хийчихье гэж би боддог байсан юм. Тэгээд structural engineering master аваад тэгээд хийсэн. Тэгээд яг тэр дараагийн хоёр дахь мастер бас ялцчихгүй нэг ажиллаж бас чадахгүй ч тэрнээс болж яг нэг шинэ өөр юм чинь. Тэгээд яг хоо сурчаа хоорондоо дадлаг зонд нь хийжсэн тийм л одоо туршлага байгаа юм байна. Тэгээд одоо ерөөхдөө энэ ажил маань миний анхны яг official ажил гэсэн үг тийм мэдээж өмнө нь өөр нэг сургуулийн ажиллаж байгаа нэг тийм part time ажил зөндөл хийжсэн. За мастерын application process-ийн талаар ярил. Application явуулчихсан тий. Цэнгүүний яг мастрыг ярих уу? За тэгээд мастер докторын хуваа ярьчих гэж юу? Тэгээ. За тэгээ. За мастерын хувьд application process чинь яг юу юм бэ? Бакалаврын хувьд ч одоо бид нэг common application гэж юм байгаа л тэгэл тэрийг бүгдчил ихэнх сургууль дотроо нэг application болж байгаа л тэгэл нэг тийм стандарттай байдаг шүү дээ. Мэдээж сургууль болгон common application байхгүй л дээ. Гэтэ тэрэн шиг тийм common application master гэж за би л мэдэхгүй мэй. Тэгээд ер нь сургуулиудад л яг орж апплайд гэх юм уу яг сургуулийнхаа вебсайт руу ороод тэр application өгдөг. Тэгээд за би requirements-ийн талаар нэг хальт ярьчих. Тэгээд requirements нь мэдээж GPA тэгээд багш нарын recommendation тэгээд өөрийн гэсэн эссе тэгээд одоо шалгалтын тест гэсэн нэг тийм дөрвөн төрөл байгаа юм шиг. Тэгээд энэ жил одоо энэ юунаас болоод коронавирус энтрээс болоод тэр шалгалтын оноогийн зарим сургуулиуд бараг авахгүй байгаа юм шиг үдээс GRE энтрийг одоо бас тест өгөх боломжгүй байгаа учраас тийм болохоор миний сайн ярьсан GPA тэгээд багш нарын recommendation эссе энэ гурваар хүүхдүүдийг авч байгаа юм байна шиг. Гэтэл ер нь бол энэ дөрвөн requirement байгаа. Тэгээд GPA бол амар чухал юм шиг санкцсан. Яагаад гэвэл сургууль дотор оронгод бүр шууд минимум GPA-гээ заасан байдаг байхгүй сайн сургуулиуд нь. Тийм болохоор одоо бакалавртаа 2.5 авсан хүмүүс бол мастердаа авах миний бол амар их цаах юм бол амар гоц биш л тэр минимумгээ заасан байдаг учраас тэгээд хоёрдугаар ч одоо багш нарын recommendation чи мэдээж нэг бакалавртаа сурж байхдаа хэр тэр багштайгаа close байсан. Тэр багштайгаа мэдээж одоо research энэ багшийн туслахын дээр ажиллажсэн бол олон сайн болоод тэгээд сайн сурагч байсан болон сайн. Гэтэ тэгээд бас багш нар болгон ч баг нэг 150 сурагчтай байлаа. Тэгэхээр тэрнээс нь гоцорч гарч ирнэ гэдэг айгүй хэцүү шүү дээ. Тийм болохоор тэр багштай сайн ойрхон байх хэрэгтэй л гэж ярих гэдэг. Тэгээд тэр нэг personal statement нь болохоор одоо индустрид ажилласан байсан хүмүүс болохоор за би бараг л нэг мэргэжлээ дэвшүүлэх гэж орж байгаа. Энэ ячаа би мэддэг болно гэж бичсэн юм шиг байна. Тэгээд research бичиж байгаа хүмүүс болохоор research хиймээр байгаа хүмүүс болохоор шал өөр statement бичнэ. Тэгээд тэр мэрийг бас санах байдаг тэрнгүү ярих байлгүй. Тэгээд өөр чинь за нэг тиймэрхүү юм байна. Тэгээд би өөр юм хэлмээр байх юм бол сургуулаа сонгох гэдэг л одоо том асуудал болж байгаа. Тэгээд сургуулаа сонгохдоо бид нар чинь мэдээж Google-с шууд ингээл за топ тийм одоо мэргэжлийн сургуулиуд гэж хайж байж тээ. Гэхдээ тэрнээс илүү заавал тэгж хайж болно тэр чинь мэдээж good research. Тэгээд хоёр дахь research нь юу вэ гэхээр та багшаасаа аягуулсан асуумаар юм санаад яагаад гэвэл тэр багш нар чинь жил болгон тэр өөрсдийн гэсэн мэргэжлүүд ихэд онцгой конференцэд ордог шүү дээ. Тийм болохоор тэр field-ийнхээ одоо бүх сайн хүмүүсүүд мэдж байгаа, бүх сайн сургуулиуд тэр багш нар чинь өөрсдөө мэдж байгаа. Тийм болохоор сургуулиудынхаа багш нараас хайлтнаас асуугаа. За тийм одоо research сайтай хүмүүс одоо яалын сургуулиудын те өөр фокусны сургуулиуд хаана тийм тэгээд тиймэрхүү байдлаар research хийх нь хамаагүй үр дүнтэй юм шиг санагцсан юм бол. Тэгээд сургууль сонголтын тал дээр тэгээд тэр байна да. Өөр чинь тэгээд master requirements яг master талын нэг ийм хоёр зүйл байгаа юм байна. Нөгөө course based masters, research based masters хоёр янз байдаг юм хэвч та. Тэгээд course based нь болохоор зүгээр сайхан хичээл аваад project хийгээд тэгээд дуусчихдаг. Тэгээд research based нь болохоор мэдээж PhD рүү өөрчлөлт сурч болно те. Тэгэх юм бол хамаагүй давуу талтай судалгааны туршлагатай байгаа учраас тэгээд хэрэг ихгүйж байсан бас болно те. Тэгээд судалгаа их сонирхолтой байгаа хүмүүс өөр 2 жилээ хичээл тэгээд өсөөл индустрид ажиллаад тиймэрхүү хоёр тал байгаа. Би болохоор хоёулын дээр нь course based хийжсэн. Эхэндээ болохоор research based хийх гэж research хийж явж байгаа. Тэгээд PhD-г өргөжлөж хийх үү гэж бодсон чинь шууд зайзалгээ тэгээд course based руу буцаа орсон ирэхэд. Тэгээд ерөөсө хоёр тань бол яалтчгүй computer science-аар бас доктор хийх гэсэн бодлого байсан учраас за course аваад төгсчигээд яг л research based master авсан үед айгүй хэцүү байхгүй ингээд thesis бичнэ гэдэг чинь бас том ажил ч тэгээд мэдээж PhD-ийн thesis-тэй яг харьцуулах болтой ихтэл тэр нь бол айгүй хэцүү тийм удаан ажил гэх юм уу. Тэгээд ерөөдөө master-д нэг тиймэрхүү л тавьчихсан да. За.
Цэнгүүн одоо мастрыг ингээд амар сайн ярьчих товчхондоо жишээ айгуу сайн ярьчихсан юм чинь би ерөнхийдөө Америкийн докторийн програмын талаар жоохон ерөнхийдөө танилцуулж өгье. Яг хоо Америкийн докторийн програм бусад орнуудынхыг бодвол хамгийн том ялгаа нь юу гэдэг вэ гэхлээрээс мастер докторийнх нь ерөнхийдөө ихэнх тохиолдолд хамт яадаг байхгүй юу? Тэгэхээр ингээ мастрынхаа эхлээд эхний 2 жил нь одоо мастер гэж тооцогддог. Тэгээд үргэлжлүүлээд доктор яадаг. Гэхдээ нэг л сургууль дээр нэг л удаа apply хийгээл ороод тэгээд яг докторын зэрэгээр сурч байгаа гэж тооцогддог. Яг мастер гэж байгаа вэ гэхлээрээс 2 дахь жилийн төгсөл нэг том шалгалт өгдөг. Тэр шалгалтаа өгөөд авцсныхаа дараа тэр програмсаа гарах юм бол terminal masters гэх мастрын зэрэг олгодог. Юу яахгүй бол тэр үедээ гарахгүй цааш нь үргэлжлүүлээд сураад тэгээд доктороо хамгаалах юм бол яг зэрэг шууд нэг л докторийн зэрэг нэг л зэрэг өгдөг. Тэгээ бас нэг том давуу тал нь яг би бусад орнууд нэг сайн мэдэхгүй байна. Гэхдээ Америкийн юмртайсан докторийн програм болгон ерөнхийдөө дандаа стипендтэй байдаг. Тэгэхээр одоо 5-6 жилдээ цаанаас нь ингээд судалгаа хийгээд яаж яхад нь ингээд амьдралынхаа зардлыг юу яах мөнгө өгдөг. Тэгэхээр тэр нэг том давуу тал болж өгдөг. Тэгээ яг application process гэх юм бол ерөнхийдөө бол мастрихтай Ц.Цэнгүүнтэй ярьсантай ер нь бол адилхан. Бас яг ингээд GRE өгөн GPA хэрэгтэй багш нараасаа захиа авна. Тэгээд өөрөө бас personal statement бичдэг. Яг ерөнхийдөө миний сонсож байгаагаар болохоор одоо нэлийн олон сургууль GRE гэдэг requirement-ыг байлуулж байгаа юм билээ. Зөвхөн энэ коронавирусээс биш ерөнхийдөө одоо бус юмнууд нь сайн байх юм бол ингэж тест өгөх ямар шаардлага байна гэдэг юмтай сургуулиуд бага тэрийг хасаж эхэлж байгаа. Яг гадаадаас apply хийж байгаа гэхэлэр зарим TOEFL-ийн оноо шаарддаг юм билээ. Одоо чи миний apply хийжсэн 2 сургуулийн TOEFL-ийн оноо хэрэгтэйгээд би гэхдээ Америктэй бакалавра хийсэн болохоор дандаа имэйл бичээд би гэхдээ энийг бакалавра төгссөн миний англи хэл проблемгүй эдэр би дахиж TOEFL өгмөргүй байна гэд миний яг TOEFL оноо expire хийсэн байхгүй дөнгөж би дахиж TOEFL өгмөргүй байна гэсэн чинь нэгээ заадаг гэд waive хийжсэн. Тэгэхээр тийм жижиг сажиг нарийн юм дээр бас заримдаа admission office руу имэйл бичиж ингэж контакттай байхаг чухал юм шиг санагдсан. Ялангуяа одоо мастрын болон докторийн програмууд чинь яг бакалаврыг бодвол хамаагүй цөөхөн хүмүүс ордог. Тэгэхээр арай нэг юм жоохон personal хүмүүстэйгээ ярилцаад ингээд жоохон negotiate хийх боломжтой байдаг. Тэгээд яг бас миний хувьд миний хараад байгаагаар болохоор докторийн зэрэгт apply хийхэд хамгийн том нөлөөлдөг нь болохоор багш нарын statement байдаг. Яа тэгэхээр тэр чинь ингээд ялгаагүй бүгдээрээ ингээл амар сайн оноотой тэг амар сайн дүнтэй тэгэл өөрөө би бүхнийг хийж чаднаа гэсэн нэг юм захиа бичсэн хүмүүс байгаа шүү дээ тий. Үнэхээр хийж чадах нь үгүй гэдгийг болохоос яг урд нь хамт ажиллаж исэн багш нараас нь айгүй шалтгаалдаг. Тэгээд тэр багш нар нь болохоор ихэнх тохиолдолд ялангуяа research based одоо биологийн магийн юмнуудад болохоор ингээд чи урд нь бакалавртай батаа ингээд ажиллаж исэн л гадна ч юм уу эсвэл нэг дундуур ингээд жоохон ажиллаж үзсэн хүмүүс байдаг шүү дээ тий. Ажиллаж исэн одоо багш ч юм уу эсвэл компанид ажиллаж исэн байх юм бол боосон ч юм уу те битсэн энэ хүн үнэхээр ингээ юм хийд юм үнэхээр ингээ толгойтой юм ингээд ихнээс нь дуустал проектаа ингээ зохиогоод бүтээгээд тэгээд өөрөө үнэхээр гүйцэтгэж чаддаг матдаг гэсэн нэг тиймэрхүү statement айгуу чухал байдаг. Тэгээ яг үндэ бол бас нэг бодлын одоо багш нар нь яг үндэ бол академи дотор багш нарын хоорондоо жоохон би нэгэ танд шүү дээ. Тэгэхээр энэ хүний хөвгт байна. Тэгэхээр яг юм хийх байх гэсэн нэг тийм хөө бас жоохон юу байдаг. Тэгээ бас яхан Цэнгүүний хийснийг дагуулаад дахиад одоо ялангуяа докторийн програмд ингээд яг research судалгаа хийж байгаа шүү дээ. Судалгаа хийхдээ ямар нэгэн багштай хийн. Тэгэхээр зүгээр л энэ сургууль ингээд топ 1-2 байдаг болохоор би ийшээ очно гэхээсээ илүү би яг ямар хөө төрлийн судалгаа ямар чиглэлээр хийх гэж чинь яг миний чиглэлээр энийг амар сайн хийдэг багш нар айлын сургуульд байна гэд тэгээ араас нь тэгж apply хийх юм төлөв зүг байдаг. Тэгээд одоо application өөрийнхөө personal statement-ийг ялангуяа чи яг юу хиймээр байгаа мэдж байгаа тохиолдолд би танаа сургуульд ормоор байна ягаад гэвэл орсон хойно би танаа энэ багштай ажилламаар байна гэж айгу бичиж авах хэрэгтэй. Тэгэхээр ингээд чи үнэхээр зөвөөл ингээд random те сургууль руу apply хийж байгаа биш. Үнэхээр яг манай сургуульд энэ хүнтэй ажиллах гад ингээд юу хийх гээд байгаа мэдж байгаа хүн байна гэдгийг үзүүлж байгаа гэсэн юм. За гоё зөвлөгөөнүүд байна. Цэнгүүн ах тэтгэлэг авчихсан болов уу? Тийм ер нь бол ингээ эхний мастер бол яг фандингтай байсан. Тэр ерөнхийдөө бол ингэж хэлмээр байгаа. Хүн одоо монголчууд ч одоо жишээ нь мастертаа гадаад сумаар яаж тэтгэлэгтэй сургууль гэдэг чинь тэгээд Америкт хэрвээ сурахыг хүсэж байвал
мастер тэтгэлэгтэй авах ерөөхдөө бараг л ганц боломж л байгаа. Тэр нь болохоор за хоёр ч юм уу. Яг нэг нь бол нэг Fulbright-ийн байгаа шүү дээ. Тэгээ хоёр дахь нь болохоор ерөөхдөө сургуулиасаа тэтгэмж. Тэр чинь бас яг тэтгэмж хин чааш. Тэр одоо нөгөө department-ийн funding гэж ярьдаг байхгүй. Тэр department-ийн funding нь юу гэсэн үг вэ гэхээр та тэр сурч байгаа department чиний одоо бүх сургалтын төлбөрийг төлөөд дээрээс нь АНУ-гийн ярьсан stipend гэж байгаа шүү дээ. Тэр цалинтай бас өгдөг. Тэр мастерыг хийх боломжтой. Тэгээ тэрийг яг ямар сурагчид өгд юм бэ гэхээр одоо судалгаа мастерээр хийж байгаа эсвэл зүгээр тийм багшийн туслах хийгээд явж байгаа бас хүмүүсүүд ингээ өгчдөг байхгүй. Тэгээд ирэхэд манай одоо мастер чинь жишээ за нэг 80-90 хүүхэдтэй байсан тэр програмд хийдсэн би сайн марцчихжээ. Тэрнээс за нэг 8-аас 10 хүүхэд ч юм уу тиймэрхүү фандинг авч байгаа байхгүй. Тэгээд тэнгуүлгээд ирэхэд чаас айгуу баг. Тэгээд тэр нь болохоор орох нэг арга мэдээж айгуу сайн голцтой багш recommendation тийм байж байгаа. Тэгээд судалгаа хийх барина гэсэн хүмүүс байх юм ба. Тэгээд за энийг мастерын судалгааны юугаар авах юм байна. Тэгээд ерөөхдөө бас багшийн туслахууд гэж мастер оюутнууд их байдаг. Тэгээд тэр нь бас департаментаас фандинг авч байгаа хүмүүс гэж бас ойлгож байна. Ягаад гэвэл багшийн туслах хийж байгаа учраас цалинжиж байгаа. Тэгээд тэргээрээ бүх юм аваад авчдаг. Тэгээд мэдээж юу мастер докторын тэр stipend гэж яриад байгаа юм бас жоохон зөрүүтэй мастерын арай баг, доктор нараа их гэж явж байгаа. Тэгээд ихнийхтэр бол би тэгэж full funding аваад тэгээд нөгөө сурч ирсэн гэсэн цалин аваад. Тэгээд хоёрдугаар болохоор яалтчгүй нөгөө нэг карьераа сэлж байгаа өөр мастерт орж байгаа бакалавр миний computer science бичсэн болохоор ингээд өөрөө төлбөрөө төлөх шаардлага гарсан байхгүй. Тэгвэл тэрэн дээр бас би яасан л да 2 дахь жилдээ баахан нөгөө нэг сургуулиудад scholarship тавтаад нэг хэдэн мянган доллар авч ирсэн. Тэгээд ерөөдөө tuition тусалсан гэхдээ бүгдийг нь cover хийж чадаагүй. Тэр бол scholarship бол яг тэр хоёр дахь нь яг цэвэр scholarship авч ирсэн гэсэн яг өөрөө apply даа essay бичээ за би ийм болохоор scholarship авмаар байна гэл тийм гэсэн яг сургуулийн scholarship. Тэгээд манай сургууль бас funding гэж байгааг бол яг жижиг сургуулиас учраас тэгээд тийм research funding grant өгөх тийм юу ховор. Тэгээд тэрийг бас амар чухал. Том сургуулиуд research grant өгдөг болохоор судалгаа хийх чадвартай. Тийм болохоор сургууль мэдээж сурагчтайгаа funding хийх чадвартай гэсэн үг байхгүй. Тэгээд бас нөгөө сайн АНУ-ка багшийн recommendation гэж амар чухал гэж хэлсэн шүү дээ. Тэн дээр би бас нэг нэмж хэлэх юм байвал одоо бакалавра та нар төгсөөд 2-3 жилийн дараа мастерт орооч гэж төлөвлөж байгаа бол бакалавра төгсчөнгүүтээ баг шууд тэр багшаасаа recommendation дээр бичээд өгөөч би дараа нь ашиглах юм гэж хэлж болт юм шиг байл ер нь бол тэр нь болохоор яагаад вэ гэхээр мэдээж тэр багш чинь хэдэн зуун сурагчтай ажиллаж байгаа. Тэгээд чамайг одоо мартчихвал яах юм тийм үстэй. Тэгээд санаж байгаа дээр нь за багшаа би мастерт энийг дараа ашиглах юм одоо recommendation бичиж өгдөөч гэх юм гоо. Тэгээд би үгүй гэх багшаад ховоорлах юм нь надаас бол тэгж багш нар зөндөө зөвлөж байсан. Тийм болохоор бол зөв тактик гэж бодож байна. За баярлалаа. За тэгээд мастер хийх яаж тусна юу гэж бодож байна? Та нарын амьдралд яаж нөлөөлж байна? АНУ ихтэйс эхлэв. Яг миний хэлснээр бас л яг ач тус гэхлээр одоо яг миний мэргэжлийн хувьд бол докторын зэрэгтэй байж л ингээд тодорхой нэгэн төрлийн ажлуудыг хийж болдог. Яг бакалавра төгсөөд жишээ нь би болохоор академик төлөвлөн гэж боддог байхгүй юу? Тэгэхээр ерөнхийдөө заавал докторын зэрэг хэрэгтэй. Юу яг өөрийнхөө лаптоп болоод ажиллах гэх юм бол тэрийгэ болио зүгээр ингээд гараад том фармакологийн компанид ч юм уу ингээд тийм судалгаа хийдэг компанид очиж ажиллалаа гэж бодоход ч гэсэн ерөнхийдөө ингээд зэрэг ингээд амар харгалцдаг байхгүй одоо бакалаврын зэрэг гарч ирээд ингээд ажил хийж болно. Гэхдээ чи дандаа хүний ингээд баг дотроо ингээд дандаа хүний хийсэн юм одоо хэлсэн юм хийдэг ч гэдэм ингээд арай жоохон дагуур ажилдаг. Тэгээд тэргээд дэш ингээд дэвшихийн тулд заавал ингээд зэрэг хэрэгтэй болоо явчихдаг. Тэгэхээр ерөнхийдөө яг мэдээж мэргэжлээсээ амар шалтгаална. Тийм тэгээ Ц.Цэнгүүн бас ярьчихсан шүү дээ. Ажилтны хэрэгтэй яг хэрэгтэй байсан гэдэг. За. Миний хувьд бол мастер яагаад хэрэгтэй бэ гэхээр бас товчондоо ихэд ерөөдөө тэр мастер одоо бакалавр мастер PhD ингээд нэг тийм жоохон пирамид шиг ойлгохгүй тий. Ингээд за ингээд пирамид юу гэсэн үг гэхээр мэдээж энэ доотлын левелний пирамид нь одоо бакалаврын зэрэг тэгээд айгүй суур боловсруулалт болон амар тэлсэн одоо шинжлэх ухаануудыг үзэж байгаа. Тэгээд мастер болохоор арай жоохон одоо төвлөрсөн тэр филдээ specific те. Тэгээд доктор нь болохоор бүр амар төвлөрсөн нэг жижигхэн тэр пирамидыг амар сайн судлаад байгаа гэдэг. Тэгээ ойлгоход хэрэгтэй. Тэгээд industry болохоор мастер бол хэрэгтэй юм даа хэрэгтэй. Манай жишээ барилгын инженер дээр авч үзэхэд одоо газар хөдлөлтийн тиймэрхүү нарийн юмнуудыг бол мастер гэж заадаг. Тэгээд бакалавр төрсөн нэг сайн орч чаддаг гэх жишээ нэ. Тэгээд тэрийг одоо industry дээр ороод сурхал юм чинь тэгээд одоо мастертаа тэгээд сурцсан тэр юм шиг санагдав тий. Тэгээд
би ч одоо computer science-д master яах хэрэгтэй гэсэн болохоор career shift-нд бас амар хэрэг болсон. Тэгээд тэрнгүүгээр бас ажил олох гэж байхгүй. Тэгээд ажил олохын тулд хэрэгтэй болсон гэсэн. Тэгээд яг өөр нэг хэрэгтэй зүйл нь юу юм да. Дадлага мадлагыг цалин байлан тэгээд стандартаар тогтоогдсон байдаг. Гэхдээ мастерын оюутан бол дадлага гэж тэдэн тэгээд жоохон нэмтгээ тэр нь тэгээд шалахгүй тийм бас амар жоохон өөр чинь ч одоо юу юм. Ерөнхийдөө тийм компаниуд мастертай гэхээр цалин жоохон л нэмээ нэг сүртэй нэмэхгүй ер нь бакалавртаа бараг л нэг ялгаагүй дээ. Тэгээ өөр чинь анука чинь чи одоо мастер аваа доктор авч байгаа юм чи мастер авцсан дараа commencement-д орж болно шүү дээ. No тийм байхгүй шүү. Яар сони мас сууд гэдэг байхгүй ингээд дундуурлалтай гарах юм бол болд юм шиг үлээ. Тийм. Манай сургуулийн мастер тийм докторын програмд хүмүүс мастер авчаад тийм requirement видеоцээ дараашаад мастерын commencement-д орчоод тэгээ дараа нь PhD-ийг хийж тэгвэл гоё юм шүү. Харин тийм ямар зүг юм бас тийм хоёр PhD-ийг авч байгаа гэдэг яг мэдээд их юм. Би яг 2 дугаар жилээ дуусгачаал тэр нөгөө там шалгалтаа өгчөөл тэгэл юу ч болоогүй шүү дээ. Тэгэл нэг гарч хоол идсэн гэлөө. Тэгээд мастер авсан гэдэг доктороос бодоо яаж. Тийм зүгээр шалгалтаа давцсан гээл тэгэл үздэг окей гэл өнгөрсөн шүү дээ. Тийм л байна. За. За тэгвэл одоо сүүлийн асуулт асуучих. За. За сүүлчийн нэг зөвлөгөө мастер хийх гэж байгаа хүмүүс. Зөвхөн ерөн зөвлөгөө юм уу те? Тийм. Сэж баахан юм битээр ярьсан да тий. За. Зөндөл турчин чих шиг боллоо яа. Би юу докторын юунаас эхэлчих вэ? За тэг. Тэгэхээр Америкт шүү дээ ялангуяа би сая хийсэн чинь мастер доктор ерөнхийдөө залгаа хийдэг болохлээрээсээ дунджаар доор аж 5 жилийн хугацаатай болдог докторийн програм. Тэгээ яг мэргэжлээс шалтгаалаад сургуулиас шалтгаалаад заримдаа 6-7-8 жил болдог. Тэгэхээр тэр нь баггүй хугацаа шүү. Зүгээр л би одоо юу хийх үгдгийг мэдэхгүй болохоор докторийн програмд орчих. Докторийн програм зүгээр юм байна, жоохон мөнгө өгдөг юм байна, стипендтэй юм байна гэж бодож ер нь бол докторийн програмд хизээч орж болохгүй шүү. Тэр чинь одоо ингээд амар олон жил ингээд нэг юм ингээд мухаасан, дэ судлаалсан. Тэгэл тэр ингээд амар их ингээд одоо судалгаа болохлээрээсээ тэр нь ингээд амжилттай шууд ингээд амжилтанд хүрч магадгүй эсвэл ингээд ихэнх тохиолдолд 90% тохиолдолд ингээд дандаа буруу хариулт гараад ч гэдэг юм ингээд амжилтгүй үрдэн гардаг. Тэгэхээр тэр нь ерөнхийдөө сэтгэл зүйн хувьд айгүй хэцүү байдаг. Айгүй олон оюутнууд дундаас нь гардаг. Тэгэхээр зүгээр тэрийг одоо докторийн програмд орох гэж байгаа бол тэрийг маш сайн нухацтай бодчих ороорой гэдэг зөвлөгөө өгмөр байна. За гоё зөвлөгөө байна. Тэгээд доктор ч одоо 5 жил доор хажиж байгаа шүү дээ. Тэгээд бакалавра төгсөөд 22-т доктор төгсөөд бүр доор хаяж 27 настай сарж байгаа байхгүй юу. Тийм болохоор 27 нас хүртэл тэгээд сураад явж байгаа гэж одоо жишээ нь би 5 жилийн өмнө ямар байсан юу гэж бодож байсан. Тэгээд 5 жилийн дараа юу гэж бодож байсан. Тэр чинь шал өөр хүн болсон байгаа шүү дээ. Тэгээд тэр commitmentтэй байх хэрэгтэй. Би сая эртээ бас найзтайгаа ярьчихсан. Би одоо 22 дахь ангиа төгсчлөө гэж ярьж байгаа. Харин тийм. Одоо за яг мастер хийх одоо зөвлөгөөч гэхэд юу ч яах юм. Ер нь л ингэж бодсон. Хэрвээ одоо бакалавра төгсөөд шууд мастер хийх гэж байгаа оюутнууд бол тэд нэр яг тэдний хувьд 3 дахь курстэй бүрхэд хамгийн чухал курс нь болж өгдөг гэх юм уу. Яагаад гэвэл 4 дахь курсийнхээ намар одоо аплайтдаг байхгүй одоо энэ рүү мастер руу. Тэгэхээр тийм болохоор та нарын голч түнчин ерөөдөө 3 дахь курсын чухал хичээлүүд яг нөлөөлнө гэсэн үг шүү дээ. Тийм болохоор тэр GPA-г аимшигтай сайн өндөр болгох хэрэгтэй. Ерөөдөө 3 дахь курсээс мастер татах гэдэг аль хэдийн бодсон байх хэрэгтэй гэх юм аашаа. Тэгжээж одоо жишээ багшартайгаа ойрхон байгаа л дээ. Ингэж би одоо тань тэр багшаар recommendation аваад тэгж явна гэдэг. Тэр road map аль дээр одоо за 1-2 дахь курс нь жасаа. Ерөөдөө 3 дахь курстэй бол аль хэдийн бодсон төлөвлөсөн байх нь чухал гэж бодож байна. Тэр бол амар үнэтэй зөвлөгөө юм шиг санагдсан. Тэгээд ялангуяа хэрвээ та бүр амар баталгаатай болмоор байвал 3 дахь курс ихэд 100 байж тээ. Тэрийг сургууль дээр үлдээ 100-ы одоо багштай зур research шийд юм уу те лабораторид ажиллаж юм уу тиймэрхүү юм байх бол бүр амар сайн одоо давуу талтай болно гэх юм уу. Тэгээд яг хөө зарим сургуулиудад дедлайн амар 1 сар 2 сар гэж байдаг л да. Тэгэхээр яг хөө 4 дахь курсын намрын семестрийн дүн ороод ирдэг. Гэхдээ би бол нэг тэгж найддаггүй. Тэгээд
ихэнх том сургуулиуд дандаа нэг 12 сарын 15, 12 сарын 31 гэтэр гээл дедлайн барьчихсан. Тэ хэрвээ одоо 2-3 сар дедлайнтай байвал мэдээж төгөлөх курс намрын чинь дүн хорно гэсэн. Тийм зөвлөгөө байна. Тэгээд яг одоо хүмүүс ерөөхдөө мастер хийх амар сонирхолтой. Гэхдээ яг яагаад одоо сая АНУ гэсэн чинь зүгээр хийх юм байхгүй хиймээр байгаа болоод хиймээр гэж гэдэг юм уу. Гэтэ мэдгүй зарим хүмүүс л ингэж боддог юм шиг. За яг мастер бол ингээд насных нэг удаа хийсэн бол тэгээд мастрын дивэтэй гэж тиймэрхүү нэр хүндний төлөө бас амар яваад байж санагддаг. Гэтэ яг үүндээ бол ёо индустрид ингээ хараад тахад мастер бакалавртай хүмүүс нэг зүртэй бас ялгаа байхгүй. Ер нь бол яг адилхан л сурч боловсрсан хүмүүс тэгээ ажил дээр гараад бас тэрнтэйгээ адилхан юм хийнэ үгүй амар хэцүү. Ялангуяа компьютер сайенс бол мастертаа сурсан юм аа хэрэгжүүлж мэдээлээ бараг л байхгүй. Яг тэр индустрид амар өөрчлөгдөж байгаа болохоор тэг барилгын инженерийн салбартаа угаасаа өөрөлтөө мастер айгүй хэрэгтэй. Тэгээд ер нь бол зүгээр заавал нэг 2 жил сураад мастрын төвшөнд ороод би амар сайн тэр филдээ сайн болчихсон гэсэн бас ерөөсөө биш шүү. Тэгээд зүгээр нэг мэргэжилтэд дэвшүүлэх юм бол. Тийм Цэнгүүний хийснээр ингээд зарим мэргэжлүүд мастрыг хийснээс илүү баг ингээд олон жил ажлын туршлага нь илүү үнэтэй болж таардаг тий. Харин тийм. Одоо компьютер сайенс дээр бол яг тийм харагдчихна. 2 жилийн туршлага авах уу, 2 жилийн мастер авах уу гэдэг бол арай яг компьютер сайенсаар хүмүүс мастер хийдэг шалтгаан мэдээж PhD рүү хийх гэж PhD хийж шалтгаан багш авах гэж тэгээд эсвэл судалгааны ажил хийх гэж юм уу. Тиймэрхүү юм лээ. За баярлалаа. Зөндөө олон гоё зөвлөгөөнүүд байлаа. Бүгдийн амар зөвлөгөөнүүд амар гоё зөвлөгөөнүүд байлаа. Баярлалаа. Тэгээд өөрөө их юм сурваа тэр. За манай ярилцлаганд хүрч ирж туршлагаасаа хуваалцсанд баярлалаа. За харин Летианы